Төргийн тусламжийн салбарт зүрх суудалт болон даралтын дуудлага ихээр ирж байна. Өөрөөр хэлбэл өвлийн удирдлагад ихэссэнтэй холбогдуулан хүүхдийн ханиад хатгалгааны дуудлага маш ихээр ирж байгааг эмч мэрэгчлэлтнүүд хэлж байна. Тэгвэл төргийн тусламжийн үйлчилгээг төргийн шуурхаа болгох үүднээс Японы одоо мэрэгчлэлтэнд төргийн тусламжийн үйлчилгээний арга барилыг нэвтрүүлэхээр болжээ. Япон улсын эмнэлгийн яралтай төргийн тусламжийн газрын орлогч дарга Хироши Нагучи өчигдөр Монголын төргийн тусламжийн үйлчилгээтэй танилцсан. Тэрээр японочдын хувьд насжилт их өндөр байдаг учраас энэ төрлийн дуудлага төргийн тусламжийн ачаалл нэмэгдэх шалтгаан болдгийг хэлж байлаа. Өндөр настай хэрнээ ганцаараа амьдэрдэг хүмүүс маш их байдаг. Бүр босч чадахгүй, явж чадахгүй, такси дуудаж чадахгүй. Тэгээд тиймэрхүү хүмүүсийг төргийн тусламжийн машинаар эмнэлэгт хөрөхөөсөр арга байдаггүй. Тэгээд тийм учраас төргийн тусламжийн ачаалл маш их хэмжээгээр нэмэгддэг байгаа. Монголын хувьд ч гэсэн төргийн тусламжийн ачаалл маш их байгаа нь өчигдрийн байдлаар бол маш их харагдж байна. Тэгээ үүнийг аль болох бууруулах төргийн тусламж хэрэг тийм зих хэрэггүй зүгээр одоо хөнгөн зэргийн өвчтэй ч юм уу зөвхөн ханиадтай хүмүүс бол төргийн тусламж аль болох дууд болохгүй байх талаар бодлого зохион байгуулалт явуулах хэрэгтэй болов гэсэн бодолтой байна. Харин нөгөө талаар японочдод Монголын яралтай төргийн тусламжийн үйлчилгээний салбараас туршлага судлахаар олжээ. Өөрөөр хэлбэл Японд төргийн тусламжийн мэрэгжилтэн үйлчилгээнд явдаг, харин эмч үйлчилгээнд явдаггүй байна. Тиймээс мэрэгжлийн эмч яралтай дуудлаганд явдаг Монголын энэхүү системийг өөрийн улсдаа нэвтрүүлэх шаардлагатай гэж үзжээ. Гэхдээ Монголын хувьд дуудлагыг хүлэн авахдаа ханиад томооны дуудлагыг мэрэгжилтэн даатгаж, харин хүнд өвчний дуудлаганд мэрэгжлийн эмч явуулах нь үр дүнгүй өгнө гэж үзжээ. Манайх бол дуудлага нь болохоор яралтай дуудлага буюу энгийн дуудлага гэж англиад, яралтай дуудлага бол манайх айл болохоор богино хугацаанд. Тэр бол одоо 0 минутаас 20 минутын дотор айлхаа маш хурдан шуухаж газар дээрх болон эмч хүрэх тусламжийг бол үзүүлж байгаа. Дуудлага манайх эд ачаалл үе буюу оройны нэг 18 цагаас оройны 20 одоо 24 цагийн хооронд бол яг эд ачаалл үед учраас энэ үед бол дуудлага бол хүлээгдэлтэй. Тэр дуудлага манайх 2-оос нэг цаг 30 минутаас 2 цаг бол хүлээгдэх дуудлага гардаг. Өнөөдрийн байдлаар нийслэлийн яралтай төргийн тусламжийн төв хоногт 850-аас 950 дуудлага хүлээ авч байна. Энэ нь ихэвчлэн зүрх судас артерийн дуудлага байгаа юм. Харин сүүлийн үед хүүхдийн ханиад хатгалгааны дуудлага ихээр ирж байна. Тиймээс аль дүрэг ханиад томооны өвчлөл ихтэй байгааг тогтоож, тэр хэсэгт яралтай төргийн тусламжийн ачааллыг нэмэх хэрэгтэйг онцоллоо. Ингийн тулд мэдээллийн төвийг байгуулж, төргийн тусламжийн байгууллагатай хамтарч ажиллаулах нь чухал гэдгийг Японы мэрэгжлийн эмч зөвлөлөө.